Үн цаатлихын аюул. Хош тэ фэйсбүүк яг ой манаха. Хош юу вэ? Хэдэн клип хийгээд гэдэг үү? Яач. Гоё гоё зөө клип зүгээр ямарч асуудал гэж чинь зөө. Хош харин энэ таны дуу болчих. За. Хөө. Ямарч юм бэ? Ямарч юм бэ? За. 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 Харид болох юм. За. За тэгье. Гитарын утаснаас алд уурч ниссэн гинэн цагаан айдгуутай Хэрийн цэцэгтээ зэрлэж хилмэгвэ Хэнцэр залуунас миндэчи Дэрэн дорос мин үргээд ниссэн Дадян усан тогруч юмуу Харсны мин сэч үрийг нарго татарсан Хамгийн сүлчийн борош юм уу Харцны минь сэрч үрийг норгон татарсан Хамгийн сүлчийн борош юм уу Цэжний цаанаас цахилж урсан Нэмгэн цэнхэр гонигтай Охтын зүрхийг нууцхан гижигдсэн Омгодон задуу нас минь дэчи Дадян усан тогруч юм уу Харцны минь сэч үрийг норго татарсан Хамгийн сүлчийн борооч юм уу Харцны минь сэч үрийг норгон татарсан Хамгийн сүлчийн борооч юм уу Харин дарсан хад үзэж хонсон хангад шаргал үдшүүдтэй Бодлын саранд мөрөдлөн асгсан бурхан зардуу нас миндэчи Дэрэн дорос минь үргээд ниссэн дадян усан тогруч юм уу Харсны минь сэч үрийг норго татарсан Хамгийн сүлчийн борооч юм уу Дэрэн дорос минь үргээд ниссэн дадян усан тогруч юм уу Харсны минь сэч үрийг норгон татарсан Хамгийн сүлчийн борооч юм уу Хамгийн сүлчийн бороо Хамгийн сүлчийн бороо Хамгийн сүлчийн бороо ч юм уу